Үвэнтлүгч Изо Хаус Герман чанар. Дэрсэн зүгт чихэн чивэнсэн үг Амсхадарам байж сонсон зүг Эргэж харах бүрд билээ онсон зүд хэн билээ Хэн хэлч чадах вэ Төрж явсан сайлхны аясан аялхан Тэнгэр танцардаж үлдсэн Дэстэж бидсэн миний хэдэн шүлгийг уншаад Үйрэн асгарсан Сэр чадан бид урасан зүрхээ Сэтгэлдээ би ажаал удах вэ Сэртэж болон бид амдин хармэн Чам би ач хэлэх вэ Дурлал чина Сэж бахтгүй хайр зүрхэн мэн цахвэсон Нурин эрэгт бидний дуудсан Зүлэн урсан цагаан дад бадсэн хүмсөөр Асын замдадасан Хайра илчэсэн үүгэгчэн би сансан Харцан салгаж ябан зогсон Холтхийн аргын зүд намайг хомсдож Тэндүүл бүйг ядавсан Сэр чадан бид урасан зүрхээ Сэтгэлдээ би ажаал удах вэ гэрэг бүрийн 19 цаг 30 минутаас UBS телевизээр